Сайн бацхан хүмүүдээ. Өнөөдрийн хичээл эхлэхээс өмнө хамтдаа нэгэн Google Дэн кино үзцгээе. Google Дэн киногоо үзэхээс өмнө багшигаа дагаад хийгээрэй. Google Дэн киногоо анхааралтай сууж үзцгээе. Ядраа. Хүмүүдээ. За, ахна гүлгөө алдчихлаа. Надтай зүг миний гүлгийг хайхаар явах уу? Гүлг гинэ. Тэглгүй яах вэ? Дуртайя танд туслая. Билгүнэ. Танихгүй ах юм штэ. Яавал гэж тээ би гүлгэндийг хайртай. Хоёулаа энэ ахад туслаад гүлгийн хайгаар явцгаая. Болохгүй. Багш танихгүй хүн хамаагүй дагаж явж болохгүй гэсэн мэт дээ. Оо. За ойлголоо. Аха. Хамт явж чадахгүй нэ. Яагав? Ахта туславал амттай пицца авч үгий. Пицца гинүү. Би итмээр байна. Тэглгүй яах вэ? Хүүхдүүдээ хамтдаа явцгаая. Болохгүй. Багш танихгүй хүнийг дагаж явж болохгүй гэсэн. Ахын танихгүй хүн биш ээ. Чиний аав чинь найз вэ шүү дээ. Манай аавын найз гинэ. Тимгээд бахад. Одоо ахын гэрт чи хүргээд үгий. Тэнд ахынх нь машин харагдаж байгаа биз дээ. За, явцгаая. Хөөх, ямар гоё машинтай юм бэ? Аха, та биднийг зүгээр өгөөч. Бид явахгүй. Тэгвэл чи явж хэрэггүй. За, хоёлоо явъя. Ахын хүргээд үгүй. Үгүй. Би ч гэсэн зүгээр алхаад харчихна. Юу гүнэ залгнууд чинь ах нь хүргээд үгүй гэдээ багт чинь битгээлдэ бит явмааргүй байна. Багшаа дагаад хийгээрэй. Google Дэн киногоо анхааралтай сууж үзлээ. За дахиад дагаад хийгээрэй. Google Дэн киногоо анхааралтай сууж үзлээ. Хэрвээ Билгүн Туяа хоёр энэ хүнийг тахад явсан бол юу болох байсан бэ хүүхдүүдээ? Энэ дэлхийд сайн хүн байдаг боловч муу хүн бас байдгийн байна. Муу хүн сайн хүн гэдгийг шууд хараад танихгүй учраас танихгүй хүнээс болгоомжтой байгаараа хүүхдүүдээ. Танихгүй хүн гэж ямар хүнийг хэлдэм бэ хүүхдүүдээ? Анхааралтай нэг бодоод үзье. Бодсон хүүхдүүдээ. Бодсон бол багш нь танихгүй хүн гэдгийг тайлбарлаж өгье. Танихгүй хүн гэдэг нь анх удаагаа харж байгаа хүнийг танихгүй хүн гэдэг байх нь. Бас мэдгүй байгаа танил биш хүнийг танихгүй хүн гэж хэлдэм байх хөөтдөө. Одоо багш нь аюулд орсон үед ямар арга хэмжээ авахыг зааж өгье хөөтдөө. Танихгүй хүн дуудах юм бол очиж болохгүй шүү хөөтдөө. Бас танихгүй хүнтэй ярьж болохгүй байх нь. Бас танихгүй хүн юм өгөх юм бол огт авч болохгүй шүү. Танихгүй хүн авч явах гээд байх юм бол олон хүн байгаа газар гүйж очих нь маш чухал. Олон хүнтэй газар гэж ямар газрыг хэлэх вэ? Автобусны буудал байгаа. Бас 2-3-аас дээш хүн байгаа газрыг олон хүнтэй газар гэх нь шүү хөтдөө. Бас тусламж хүсч хамгийн чангаар ойрлох нь маш зөв. За бүгд нэг хамтдаа тусламж хүсч ойрлж үзье тэхүү хүмүүдээ. Туслаарай! Туслаарай! Өшөө чанга ойрлно шүү хүмүүдээ. Танихгүй хүн авч явах гээд барьж авах юм бол хөлнөөс нь хамгийн чангаараа тэрхэн маш зөв үйлдэл шүү хүмүүдээ. Хөлнөөс нь хамгийн чангаар тэвэрэн шүү хүүхдүүдээ тавьж болохгүй шүү. Тусламж ирсэл огт тавьж болохгүй шүү хүүхдүүдээ. Эцэг эхчүүдээ өгөх зөвлөгөө байна. Анхааралтай сонсороо эцэг эхчүүдээ. Гэр бүлдээ өөрсдийн гэсэн нууц үгтэй болох нь чухал юм аа. Тэр нууц үг маань хүүхдэд хялбархан цэжлэгдэхээр үг сонгол маш чухал. Зөвхөн тэр нууц үгийг ашиглан хаалга онгоолох эцэг эхчүүдээ харилцахад ашиглаарай. За дараагийнх нь анхаарах зүйл маань харгалцах хөнгүүгээр
гэртээ хүүхдээ үлдээж болохгүй шүү. Заавал харгалзах хүнтэй хүүхдээ үлдээгээрэй. Дараагийн анхаарах зүйл маань зайлшгүй үед хэрэглэх дугааруудыг хүүхдэд заавал чэжлүүлэх нь чухал юм аа. Өөрсдөхөө утасны дугаарыг бас чэжлүүлээрэй. Дараагийн анхаарах зүйл маань аюул тулгарсан үед ямар арга хэмжээ авахыг хүүхдүүдэд дахин дахин зааж давтуулаарай. Өнөөдрийн хичээлд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд маш их баярлалаа. Хүүхдүүдээ дээс тоглохтой орон зайг мэдэрч хөдөлгөөн хурд тэнцвэрээ зохицуулангүйж үсэрч хараагаарай. Дөрвөн хүсэл. Митя ууланд чаргаар гол дээр тишүүрээр гулгаж улан хазралч хаад гэртээ ирэн аавда. Өвөл яасан сайхан юм бэ? Би үргэлжил өвөл байгаасаа гэж бодох юм. Гэв. Аав нь чи тэгвэл өөрийнхөө хүслээ миний өврийн дэвтэрт бич. Гэхэд Митя биччээ. Хавар болов. Митя ногоо нугаар ирээн ирвээхээ дураараа хөөж цэцэг түүж яваад аавда ирж. Энэ хавар яасан гоё юм бэ? Үргэлжил хавар байдаг болоосой гэж би хүсэх юм гэж хэлв. Аав нь тэмдэглэлийн дэвтрээ гаргаад Митягаар өөрийнх нь хүслийг бичүүлв. Зун болов. Митя аавтайгаа хатланд орчээ. Хүү бүхэл өдрийн турш загас барьж, жимс дүүж, сайхан өнөртэй ногоонд өнхөрч зугаалаад орой нь аавда. Өнөөдөр ч харин дураараа зугааллаа да. Болдогсон бол дандаа л зун байгаасаа билээ гэж хэлв. Митягийн энэ хүсэлч мөн аавынхын тэмдэглэлийн дэвтэрт бичигджээ. Намар болов. Жимсний цэцэрлэгээс улаахан алим шар лир түүцгэв. Митя баяр хөөр болж аавда. Намарч бүх өдрлийн хамгийн сайхан нь юм аа
гэжээ. Аав нь үүнд өөрийнхөө тэмдэглэлийн дэвтрийг гаргаж, өвөл, хавар, зуны тухай мөн л ингэж ярьдаг байсныг нь үзүүлжээ. Хүүхдүүдээ, дөрвөн улирлын онцлогийг мэдэж аваарай.